За, үүнтэй холбоотойгоор 3 дугаар сарын 13-наас 31-ний дуустал Store-аас Pocket Zero ашиглан худалдан авалт хийсэн азтай 5 хэрэглэгчдэд 200 мянган төгрөгийн бэхэн бичгийг бэлэглэнэ. Сайн байцгаана уу? Юу айцгаана да? Би өнөөдөр нэгэн гоё мэдээ дуулгахаар ирсэн байна. Та бидний сайн мэдэх Store-аас бид бүхэн дэлхийн алдартай брэндүүд болон томоохон худалдааны сайтуудаас хүссэн бараагаа захиалах боломжтой байдаг. Үүн дээр нэмээд бид Pocket Zero ашиглан 2-оос 6 хувийн урьдчилгаа болон шимтгэлгүйгээр хүссэн бараагаа захиалах боломжтой болсон байна. За, яг одоо миний хажууд дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн таван өөр төрлийн бараа байна. Тэгээд би яг юу байгааг нь сайн мэдэхгүй байна. Гэхдээ одоо хамтдаа задалж үзцгээе. Эхнийх нь ийм жоохон жижигхэн хайрцаг байна. Ivy, I'm in here, boss гэнэ. Юу, миний төсөөлж байгаа юм уу, нөө биш үү? Энэ хардаа яг ийм ухаалаг бар гэж ойлгож болохоор юм байна. Энэ дотроо дуртай цэцгээ хийгээд дутуу услаад байна, хэтэрхий халуун байна, эсвэл хэтэрхий нартай байна гээд хэлж өгнө гэсэн үг. Тэгэхээр одоо цэцэг тарихад илүү одоо амар болох юм байна л да. Хоёрдугаар хайрцаг нь ийм том юм байна. Энэ пойтных нь байна. Муур юм уу, нохойных юм шиг байна. Тоос сорогч байгаа байхгүй юу? Ямар хэцүү мөртлөөсөө хөөрхөн байдаг гэж яг нөгөө үсийг ингээд одоо арчлах маш хэцүү байдаг байхгүй юу? За, энэхүү тоос сорогч нь тэжээвэр амьтдад зориулагдсан маш хөнгөн үсийг сайн сордог одоо тоос сорогч юм байна. Үу. Энэ одоо миний хувцсан дээр ингээд нүл үс байгаа шүү дээ. Ер нь сайн харуулаа. За, дараагийн хайрцаг сонирхолтой харагдаж байна. Эхний пенз Scorpions хамтлагийн алдарт Scorpions хамтлагийн Blackout гэдэг пенз. Дараагийнх нь пенз нь Tower of Power гэнэ. Дараагийнх нь пенз нь I'll Be Your Mirror гэнэ. За, эдгээр пензнүүд нь special edition буюу илүү ховор байдаг загварууд пензнүүд юм байна. Тэгэхээр та бүхэн хүссэн хамтлаг дуучныхаа пензийг бас store-оос захиалах боломжтой байх нь. За, дараагийн хайрцаг нь хамтдаа задалцгаая. Үу, энэ юу вэ? Аймаар гоё мөөг зөөгтэй юм байна. Юу вэ? Манай муур ирээ яг ингэ массаж хийх юм байна. Ийм зөөлхөн юм дээр та нар мэдэхгүй, зөөлхөн юм дээр муур ирж массаж хийдэг шүү дээ. Хамгийн сүүлийн хайрцагийг задалцгаая. Энэ бол хамгийн хүнд хайрцаг байлаа. Би зориуд хамгийн хүндийг сүүлд нь үлдээсэн байхгүй юу? Энэ хараа ийм олон хошуутай байна. Энэ болохоор үсний сэнс юм байна. Тийм. Үсний сэнс ямар хэрэгтэй гэдгийг манай бүсгүйчүүд мэдж байгаа, ялангуяа сайн сэнс. Тэгээ сүүлийн үед ингээд өөрөө нөгөө сордог, буржилгадаг ийм Dyson шиг сэнснүүд ер нь маш их моодонд орж байгаа тий. Тэгээд энэ маань болохоор таван хошуутай байна. Хөвсөөлөх самтай, ширэлдээ гаргадаг бас ийм самтай, ийм хатааж үлээх горимтой ийм самтай юм. Ийм юм байна. За, ингэ боллоо. Надад маш сонирхолтой байлаа. Тэгээд store-аас та бүхэн өөртөө таалагдсан эндээс олддоггүй ч юм уу сонин сонирхолтой зүйлсийг захиалах боломжтой гэдгээр илүү давуу талтай байгаа. Pocket Zero-тай хамтарснаар 2-оос 6 хувийн урьдчилгаагүй шимтгэлгүй төлөлт хийснээр бүр илүү хялбар болж байгааг харсан байх. Тэгэхээр хэдүүлээ зөндөө олон бараа хамтдаа худалдаа авалцгаая.